Хот гойдын унага дууны домгоос. Аргамаг хүлгээн дээдэлдэг Монгол түмний ардын урын сан дахь хот гойдын унага дуу төрсөн түүхээс. Дуу хүлэг хоёр хамт төрдөг Монгол газар минь үү, нутаг улс минь үү? Эрийн хийморь морин заяаг түшсээр ирсний нэгэн түүх энд оршивой. Хот гойд гэх нутагт Хоохой Товуухай гэгч нэгэн эр хонгор халзан зүсмийн ан гөрөөнд хурдан шалмаг хошуу нутаг алгасан хаа ч очсон хурдаараа гайхуулдаг, номхон гэж туйлгүй ачаа бараа ч зөөдөг, хүүхэд багачууд ч ноолдог, буянан дэлгэрсэн сайхан амьтан байжээ. Нутгийн баяд ноёд хонгор халзан морийг нь өөрийн болгон авч нэр дээрээ уралдуулж алдар хүндийг олох гэж хэчнээн оролдовч өөрийн болгож чадахгүй эрхэнд "За хөө, Товуу яачих вэ? Энэ наадамд тарваганы ганц чинь түрүүлчихвэл бид чинь талаар нэг малаа цоцчихоод хүлэг уйдгүй хөл нүцгэнчүүд болцгооно биз дээ аа?" хэмээн Хоохой Товуухайг эдвээр доромжлон дээрлэж хонгор халзан морийг нь булаан авч хааны нутагт удаа дараа хүргүүлсэн ч хонгор халзан морь нь нутаг ус, элгэн садан эзнээ санагалцахын эрхэнд эзнийхээ зүрх сэтгэлийн дуудлагаар хоногтоо л гүйгээд ирдэг байжээ. Үүнээс хойш Хоохой Товуухай хурдан сайхан хүлгээрээ жил болгоны наадамд түрүү магнайг авч нутгийн олны дунд нэр хүндтэй нэгэн болжээ. Хонгор халзан морийг 25 насандаа хошуу наадамд түрүүлэхэд нь атаархсан нутгийн ноёд энэ яавч эгэл амьтан биш, язгууртан хүнд л байваас зохих хүлэг хэмээн бодож хонгор халзан морийг нь хүчээр булаан авч харь газар хүргүүлжээ. Энэ үеэс хойш эзэн нь Эрдэнэт сайхан хүлэг минь эргээд надтан ирэхгүй дээ хэмээн харамсаж мориныхоо сүүлнээс туг үс сугалан авч шагтгандаа зүүгээд миний энэ буянт хүлэг надад л хурдлана. Харь газар хүргэгдэж хаан эзэнд очсон ч эс хурдлана. Хонгор халзан буяныг минь элдвээр бүү хараагаасай. Адгаж битгий зовоогоосай. Аяар аяархан гуйдаасай. Муулж бүү хэлээсэй. Мөрөөр нь мөнх насжуулаасай хэмээн залбирч хонгор халзан мориныхоо Эрдэнэт магнайг нь илэн илэн байж уйруулан уйруулан байж ийнхүү дуулжээ.